Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Монгол яруу найргийн дархан цэцүүлсэн Монголын эрхчлөлөө тусгаар тогтнолын дууч хэмээн нэрлэгддэг хөх үндэсний гал хэмгээн авгайлагддаг их зохиолч яруу найрагч Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын уран зохиолч төрийн шагналт Дэндвийн Пүрэв Дөржийн Мэндэлсний 90 насны ой энэ онд тохиож байгаа билээ. Түүний зохиосон бүтээсэн олон сайхан бүтээлүүдээс өнөөдөр зөвхөн дууны яруу найргийн төрөл зүйлээс нь дээжлэн зүрхэнд мөнхөрсөн аялгау нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэх гэж байна. Зүрхэнд мөнхөрсөн аялгау энэ манай үндэсний телевизийн цуврал бол одоо нэлээд хэдэн арваар тоологдохоор болж байна. Өнөөдрийн энэ бидний пүрэв дөрж байгаа дуунуудаар ингээд явуулж байгаа энэ нэвтрүүлгийн үндсэн санаа бол бид юу сэтсэн бэ гэвэл орчин цагт монголчуудын хувьд бол энэ тусгаар тогтнол гэж чинь ер нь том чухал юм байна гэдгийг хүм булган толгойд нь бат авах цаг иржлээ. Тийм учраас яахарга байхгүй пүрэв дөрж байгаа бүтээл, пүрэв дөрж байгаа үзэл санаа, хөшөлгөнүүд нь их шиг болон хөрсөн тэр санаа бол тусгаар тогтнол гэдэг тэр том үзэл санааруу бол явж байна гэж ингэж ойлгосон учраас пүрэв дөрж гэдэг хүний тэр дуу хоолой бол өнөөдөр бидэнд маш чухал байна. Гэхдээ шүлэг яруу найрыг ер нь ямар зоригтой юм бэ? Яруу найргийн эцсийн зорилго нь хүний дотоод ертөнциг ариун сайхан байлгах. Ийм үүрэгт. Дэндвийн Пүрэв Дөрж гэдэг яруу найрагч бол Монгол яруу найрагт найраглал гэдэг төрөл зүйл юм бол ер нь жанжин. За дээрэс нь яруу найргийн төрөл зүйл дотроо өөрийнхөө цэцэн цэлмэг, цэцтэй тансаг энэ уран шүлэглэлээр юм бол нэгэнт алдаршгүй алдраан дурсгасан хүн. А тэгвэл дууны яруу найргийн бүтээл дотроо таны хилээд байгаа эх оронч үзэл, тусгаар тогтнолын үзэл санааг нэвт шингээсэн, түүгээрээ эх орноо хайрлах хилийн багныг одоо хавтаршгүйг тийм цэвэр ариун хилийн багныг босгосон хүн учраас энэ хүний бүтээлүүдээр өнөөдрийн зүрхэнд мөнхөрсөн аялгау маань үргэлжлэх нэ. Алтан шар зам гэдэг дуугаар эхлэх гэж байна. Тийм 1967 онд бүтээсэн дуу юм байна лээ. Зундын Бацөх гэдэг хөгжмийн зохиолч байна. Уул гарал нь Улсхватар аймгийн хүн. Төв аймагт бол үндсэндээ ажилласан. 1970 онд Багшийн дээд сургууль гэж байхад мөрдөрж байгаа гончгсонлаа эднэр толгойлоод анх удаа Монгол улсад хөгжмийн зохиолч гэдэг мэргэжлийг олгох тийм 4 жилийн сургалт явуулсан ирсэн ганцхан л удаа. Тэр төгсөлтийн хүн бол энэ зундан Бацөх гончгсонлог байна. Шав ардын дуужийн чуулгад үндсэндээ уран бүтээлэн дийлгэн хандуулал гайхмаар хөдөө нутаг сайхан. За тэгээ дахиад алтан шар зам дахиад Бацөх явна. Тэгээ найрсаг байгаасаа дахиад Бацөх банзарч хэд ингэж явна. Нийтийн дууны салбарт ерөөсөө яг шараа багш зангад багш хоёр нэг дүүбл болоод нэг баг болоод явсантай ижилхэн Бацөх банзарч хоёр нэг баг болоод явахгүй юу? Өөрөөр хэлбэл би нэг нь түшээд гарна л гэсэн. Бацөх бол тэр тухайн үеийн зохиолын дунд шин тим эргэлтийн нэг сэжүүрийг хийсэн хүн байхгүй юу? Нөгөө гончгсонлаа, нөгөө мөрдөрж, нөгөө хин дарамзагд ингээд ахмадудаа шүү дээ. Мян сүргээр ингээд томчууд. Томчууд ямар маягаар дуу хийгээд байсан бэ гэхдээ зэрэг л дөөрийнхөө ханыг төшн сонгодог урлагийнхаа хаан сонгодог урлагийн төшнээ гэдэг маань Европын тэр том одоо дууны дэг сургуулийг төснө гэж шүү. Тийм учраас тэдний дуу бол ямар нэгэн тийм хээхэ хоохоо байхгүй. Тийм одоо нуглаа хуглаа хийхгүй өргөн хангай нутаг мэн гэдэг ч юм одоо ингээд ерөөсөө л шулуухан юм аялгуутай дуурийн дуучин дуулах ч гэх юм уу дэлхийн хөгжмийн одоо ололтыг дуунд дуурт төдийгүй дуунд шингээсэн том үе байхгүй юу? Дуунд шингээсэн. Гэтэл энэ маань өөрөө ямар асуудлыг асуудал руу явж орсон бэ гэхээр ерөөсөө нөгөө Монгол ардын дуу дуулдаг нөгөө Монгол аялга, Монгол химнэл, аялгууны тэр нарийн нуглаа эднэр ингээд арилах маягтай болохгүй. Ихэ яхаар нь алга болоод ингээд алга болох маягтай болохгүй юу?
Тэгэхээр яг энийг ажигласан Батсүх тэр гайхмаараа хөдөө нутагсан гэдэг чинь нэг бодход нэг ардын дуурхууч юм шиг. Нэг бодход мончгсон зохон дуушигч юм шиг. Өрн дахны дуулаачийн урлаг, Монгол үндэсний уламжлалт дууны урлаг хоёрыг нийлэмж болсон. Энэний чинь дараагаар л одоо тэгэл лосон шаруугаан дуунууд гэдэг юм уу, бидний юм уу сан дуунууд, бид нарыг одоо жишээлбэл би өөрийнхийг ярихад л сэвтэй нүгөө сэтгэл, уран гоо эдгээр чинь үндсэндээ л Батсүхийг л дураасан л юм байхгүй юу. Сүүлдээ бүр тийм ардын дуу шиг болоод нөгөө зохиолын дуу маань дахиад эргээд зохиомжийнхаа хувьд сулраад ирэхтэй зэрэг загаад сонгодог тал руу сүүлдээ сонгодог тал руу явахтай зэрэг нөгөө шаруувын аах юм тийм ингээд явахгүй юу. Тэгэхээр энэ дууны урлаг гэдэг юм чинь бол тэр ерөөсөл нийгмийн хөгжлийн ийм том тол байдаг. Энэ талаасаа бол Банзрагч Батсүх хоёрын хамтын ажиллагаа бол манай дууны урлагт маш их юм хийсэн. Машин техник, галт тэрэг, найрамдал майрамдал гэхлээр хурдан темптэй дуунууд хийгээд байдаг. Хөгжим зохиолчд. Ууд мор нэмийн дундуур, уулс говийн гатлаад хэд одоо ингээд ингээд алга болж байна. Хөгжил гэж харж байна. Нийгмийн Монголын уудам тал нь юу тасах юм бэ? Ингээд явчих. А нутаг орон, хүний хувь одоо зохиол, энтэрэг болох цаг зэрэг нэлийсэн удаан хийгээд ингээд бүр хоёр салс. Энэ үед ч ерөөсөн хоёр дуул гараад ирсэн. Бировогоон зандан шоо. Хиний Батсүхийн алтан шарзан хоёр гараад ирэхгүй юу? Тэгэхээр энэ бол ерөөсөн тэр хурд дуутар хэмжээ. Тэгээ аялгауны сайхан, тэгээ дуучны авраг дууснаар ингээд алтан шарзан ч ерөөс ингээд зад тавихгүй юу? Нүргэлэл явцсан уу ерөөсөн? Тийм нүргэлэл явсан. Хүн болгонд дуусан. Тэгэл алтан шарзан дуу бол жолоочийн дуу гэхээс илүүтэй. Юусын нүүрэн дээр ингээд нэг марзан шаруугаан зураг шиг ингээд Монгол улсыг ингээд зүгээрээс тэрчээр ингээд наачиж байгаа юм. Банзагчгаан дуулсан бол ямар ч асуудалгүй тухай бид нар ярьлаа. Ган зориг одоо сэргээж дуулж байгаа. Сэргээгээд дуулсан байна. Үрийн цагаан туяа юу? Амар сайхан тал байна. Үрийн усны шагаа юу? Амар будааны шаргаа байна. Их энгийн байгаа байхгүй юу? Тэгсэн мөртлөө энэ яруу найрагч гэдэг хүн, энэ пүрв дорж гэдэг хүн яаж одоо ингэж бодохоор ийм шүлэг хийчихвэ? Би хэрвээ шүлэг хийх юм бол ингэх нь штэ. Амар сайхан талд үрийн шаргал туяа байна. Амуу тарааны шаргаа шиг амар сайхан тал байна. Үерийн ус шаглаа гэж хэлчихэж байгаа. Бүх бүрд дөржгон үгийг би хэлээд байхад яруу найраг болохгүй байхгүй. Яагаад зүгээр л яриа болчиход байгаа юм бэ? Тэгэхээр шууд гайхшруулж байна шүү дээ. Энэ одоо үерийн шаргал туяа юм уу хааш? Гэтэл тал байгаад байдаг. Үерийн ус мус ингээд хайгаад байгаа юм уу хааш юм бэ? Гэхдээ тариагаад байдаг. Яг тэр дархан цэц гэдэг үг бол энэтэй л холбоотой л да. Дэндвийн пүрэв дөржгийн яруу найргийн хайрцаг бол гайхалт. Нэг л үгийг нь авчих юм бол эвдэрчхээр нэгийг нь юугаарч орлуулж сольж болшгүй. Яруу найрагт байж баримталж болох ёстой хэмнэл, хэлц, гişгэц, өндийц бүгдийг нь нэг энэ хайрцагтаа багтаад бол тэр энэ хүний авьяас өгөгдөл эдгэр гэж нэг юм сони юм байх юм аа. Одоо би пүрэв дөрж байгаа цэдв хоёртаа бол нэлээд хэдэн дуу хийсэлдэ. А цэдвтэй бол их ажилласан.
Өвдөрж байгаатаа бол ажиллаагүй заг нулсан өөр юм байна. Дууны үгний хайрцаг нь бол тэр хоёрыг их ойрлцоо. Тэгвэл хоёр өөр. Өвдөрж байгаах бол ерөөсөө зүгээр цаанаас урсна. Сэтэв бол паахан толивч байс очно. Бүгдийн судал шинжилж. Маний хүн чин бадам лимха гэдэг үг олчвал одоо энэнтэй ойрлцоо. Одоо ямар ургамал байх вэ? Судална. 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 Толин мандал дэлбэлсэн бадам лимха. Торгонд нэмжид хэдэрсэн алтан сарнай гэдэг. Зөөлнөд нэмтгэж хос шигээр ингээл яг таарвал. Энэ бол эрдэмээ ухаанаар хийнэ. Пүрв дарж байгаа бол ерөөсөө цанасаа л ундар. Ган зориг бол сайхан дуучил да. Ер нь бол ванзрагч гал одоо хот дүр. Тонод энэ бүгдийг нь сайхан сэргээж дуулж байна. Тэгтээ их ялгаатай. Ган зориг бол уянгийн дуучин. Ихшгнүүдийн холбож байгаа, барьж байгаа энэ бүхнүүд нь бол ванзрагчийн дэрэгд бол уянгийн дуучин. Ванзрагч бол тийм эрэлхэх дууч. Өөрийнхөө хийх гэж байгаа тэр нуглаан хуглаа гавд юусэн хүчнэж чинь. Хэн бол ган зориг бол эвийн олж чинь. Нөгөө талаар энэ хоёр дуучны хойд бол нөгөө төрсөн өссөн он цагууд нь бол шал он доо ухраас нөгөө ертөнцийг одоо өөрийнхөө сэтгэлээр халиах тэр халилт нь өөр байна л да. Үрийн цагаан буя онд Монголын радиод бичүүлсэн бичлэг. Төгөлдөр хуурын очинд яаж таадаг гэж тий.
Загцран гол бол эд дуулж байсан үе. Ерэн дарамт загтгааг дуурийн театрт найрал дууны удирдаач байх үеийн дуу бах. Марцнаас загтсрангуу бүрүүдэр жоо хоёр чинь чацуул штэ. 90 насны хүн байлж байгаа юм штэ тийм ээ. Тийм байна. Бүрүүдэр жоо дууны шүлгнүүд зөв гих үү, сонгодог гих үү ийм зарчмаар бичигдээд байдаг бай гэдэг бол тэр энэ манай хөгжмийн театрт утга цохол эрхлэгчээр ажилласан байхгүй юу? Дуурийн театрт. Дуурийн театрын одоогийн ч гэсэн л оглосон ширүүгээ чулуунгай эднэртэй нэлээд хэдэн жил ажилласан. Дуурийн театр бол Монголын театр учраас бүх хэмийг монгол хэлээр дуулна гэдэг. Орчуулдаг нөгөө бүгдийг орчуулсан, Чимэд тугаа орчуулсан, Бадраагаа орчуулсан, Оюунгаа орчуулсан. Ингээд орчуулаад сонгодог дуурийн тэр хэллэгүүд чинь шууд хэллэгтэй. А монгол хүн бол дуу гэдгийг сайхан л гэж ухаарна. Би нэг хараасан барьсан үг одоо ерөөсөө Монгол дуу байхгүй. Монгол хүнд бол чи өхлөө юу гэдэг ингээд дуулахтаа нэг тийм сонирм байгаад байгаа байхгүй. Орчуулгын их орчуулга хоёр хэр зэрэг авцалдж байна вэ гэдгийг бүрдэрж байгаа. Утсаалал нэг чи хянахста. Хоёр дугаарт тэр аялгуундаа орчуулсан монгол үг нь нийцж байна уу? Нийцж байна уу? Ухаандаа чи өхөө юу гэхэд ухаандаа өөд болох нь үү гэнэш үү? Тэгэхээр энэ бүх ажлыг хийсэн баг. Энд бол маш их юм мань хүн одоо за тийм хүн тийм хүн юм сурсан гэдэг хэцүү л дээ. Гэхдээ ер нь өөр хөлөө мэдрэмж бий болсон. Дарамзагдгаа Пүрвдөржгөө хоёр бол бас уран бүтээлийн хувьд их татны найз. Тэр хоёр чинь нөгөө олон хамтарсан ч гэдэг. Утгасхлын дээд сургууль нөгөөх нь хөгжмийн сургууль хоёр хамт байсан чинь. Нөгөө чимэн бити мартаар зартаар чимэн хоёр. Тэгээд нэр Монгол чимэн бити мартаар орчлон дадтай төрж урчин чи зүйлүү гэдэг. Дарамзагт угаан дуунуудаар бид зүрхэнд мөхс аялгау гэж дагнаад хийчихсэн учраас дарамзагт гоо дуунуудын тухайд бол бид нар нэлээ ярьсан байх гэж бодож байна. Зүгээр энэ орчлон дадтай төрж гэдэг дуу бол яг л дуурийн театрын төлөө санаа тавьдаг урдгийн зүтгэлтэй хүний бүтээл байхгүй юу? Дуурийн дуучин дуулахаар ингэж бүтээгдсэн дуу гэж ингэж ойлгож болно. А ер нь бол орчин дуустай төржиг хөгжимтэй дуулахад хэцүү эвгүй. Яагаад гэвэл нөгөө дуурийн дуучнаас бас мэдлэг шаардна. Манай дуунууд бол ерөөсөө л ижил тоололттой хэмнэлийн хувьд да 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 ди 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 да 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 ди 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 ч гэдэг юм ингээд. Ингээд дотроо ингээд 1 2 3 4 гэдэг ингээд тоолоод байж болно. А энэ дуу болох төг зэрэг батгны явж гоод орчлонд язтай төржээ. Орчлонд би язтай төржээ гэдэг ингээд хэмнэлэн солигдчихна. Тэгэхээр хөгжмөртөө дуулахад ингээд зүрх барих юм уу тань. А энэ бол тэр нэг боловсрал шаардсан одоо ийм дуугаад байгаа байхгүй юу? А хөгжмгүй зүгээр задгаа хөдөө адуун дээр дуулах юм бол гайхамшигтай явна. Яг гэвэл хэмжээ нь хамаагүй юм чинь. Уртын дуусшуулгаад ингээд сонгож ийм айхтар дуу байхгүй юу? Тэгэхээр энийг бол загцрангуй үнэхээр тэр боловсралор зодоод дуулчихсан. Би бол Эрдэнэ Очир ингэж ойлгож байна. Томчуудынхаа дуу нэг ийм маягаар загцрангаар ингэж дөхөөлөд дуулахад
би бол дуурын дуучин юмаа гэдгийг харуулах юмаа л гэж гэсэн зорилго байна л гэж ингэж болж. Ингэж энэ талаас нь бодоод манай сонсогчид энэ хоёр дуугаа сонсон доо. Сурангуайтай хамтран хийсэн Пүрүүдөржван Алтан намар гэдэг сайхан дуугаа. Алтан намрыг бол Монголын ард хүмүүс бүгд мэднэ. Уран бүтээлчэр нь өсдөг юм уу гэдэг асуудал гарч ирээд байдаг байхгүй юу заримдаа. Анхдаа л юм байсан гэж бодглоор зэр. Одоохондоо юмчч манай хөгжлийн зохиолчдоос Архманыно Алеко дуурыг төгсөлтөө хийсэн байхгүй юу? Тэндэн Пүрүүдөрж гэдэг яруу найрагч анх уран бүтээлээ бичгтээ л юм байсан. Төгсөл өсөлтөө л тийм. Шостакович нэгдүгээр симфон бичсэн. 22-той билүү? Анхныхан симфон.
нэгдүгээр симфони гэдэг нь ямар ч боломж байх. Тэгэхээр энэ том уран бүтээлчд гэдэг чинь юм чинь бол тухайн үедээ ертөнцийг харж байгаа тухайн үеийн тусгал нь л өөр болохоос биш. Бусад тэр өгөгдөл нь бол байж байгаа. Мөн чанар нь бол дүүр нэрэ хэвээрээ нөгөө томорон тий. Тэр л гэдэг юм байна шүү дээ. Тийм учраас тэр л хүч бол энэ алтан намарт байгаа. Хадгалагцаар явж ирсэн байгаа. Манай өмнөх дугаарт орсон учраас намрын тухай дугаарт орсон. Намрын тухай дугаарт орсон. Тийм болохоор зэрэг хэдүүлээ тэр нэвтрүүлгээс нөхөд сайхан сонсцгаая. Инк манд уусан байл уу? Тий, инк манд уусан. Гоё толсон. Сайхан уусан байл тий. Тэрнийг бүрэн дэрж байгаа одоо энэ нэвтрүүлэгт дахиад оруулахад бол үнэхээр сайхан болно гэж би бодож байна. Тий, манай инк маяг гоё толсон. За. Дууны яруу найр гэдэг бол өөр онцгой төрөл. Онцгой төрөл зүйл. Онцгой төрөл. Та бол яруу найрагч. Гэхдээ дууны яруу найрагч биш жишээ. Тий. А пүрвдэрж байгаа яв холонгой эднэр бол ерөөсөн дууны яруу найрагчд бол биш. А хөгжмийн зохиолчдол нөгөө том яруу найрагчд болохоор зэрэг нэг дууны шилэг хийгээдэг байд. Нэг ийм дууны шилэг хийгээдэг. Номноос нь авна. Тий, номноос нь авна. Цог сэтгүүлдээр гахаар нь утцгой сонноос авна. Одоо би ухаандаа яв холонгойтой ганцхан уран бүтээл хийсэн. Монгол усгүйгээл цог сэтгүүлдээрээс л авсан. Би 10 тал гээл хийсэн. Ном дээрээс нь. Ном дээрээс нь. Өвөр ханган утаг гэж битгэрийн дууг ном дээрээс нь авсан. Би таны та өвөр ханган утаг юм 10 тал хийж өгөөч. Хүлэг өчөж өгөөч гэж хэлээгүй. Уйх зүрхч байхгүй. А пүрвдэрж байгаа надад янцсан нормоо чи миний нэг мушилгын дай хийж өгөөч гэдэг тийм бага амтнууд юм биш байхгүй. Гарцаагүй тэр шүлгнүүд нь эрдэн бүтцийн хувьч тэр хиллэгийн хувьч тэр агуулгын хувьч тэр дүрслэлийн хувьч тэр хэлбэрийн хувьч тэр гарцаа байхгүй тэр сонгодог дэгэ барьчихтай зэрэг л гарцаа байхгүй яв холонгийн шүлэг дуу болоод пүрвдэржийн шүлэг дуу болоод яваад байгаа болохоос давгдарж байгаа шиг ч юм уу хүрэл баатар шиг ч юм уу дунд зориулж зүгээр л дууны шүлэг өчих гэж л одоо ингэж яасан усууд бол биш. Энэ их гоё түүхтэй дууны тухай ярих гэж байна л да. Алдарт 4 цагийн тал. Норбон судгаан тухайд бол Сэрүүн сайхан ханга Замбутвийн наран гэдэг уртын дуу дуулаад л явсан. Тэгээ нэг хаяа нэг үлэмжийн чанар гэдэг нэг ардын богн дууруу нэг хаяа нэг ордог уу ордог байсан. Зохиолын гэж ярьж байгаа одоо энэ хөгжмийн зохиолчтой орчин үеийн дуу бол Норбонц дуугт дуулаагүй байж гад энэ би бол анхны дуу гэж бодож байна. Энэ зохиолын дуу дуулсан явдал бол энэ Норбонц дуугийн хүсэл санаа бол ерөөсөө огт биш. Энэ цогцломогоо хийсэн ажил. Цогцломогоо хийсэн. Ягаад цогцломогоо хийсэн ажил вэ гэхэлэр цогцломогоо тухайн үед улсын ардын дуужийн шүлгийн уран сайхны өдөртөгч. Тэгээ цогцломогоо анхудаа улсын ардын дуудын чуулгад сэтгвчлсэн концертууд хийсэн. Говийн дуу, хангайн дуу, алтайн дуу ч билүү. Тэгэд пүрв дэрж байгаад бол ямар санал тавьсан бэ гэхдээ зэрэг ерөөсөн махтуу гэж юм хийя. Махтуу гэдэг маань найрал дуутай, найрал хөгжмөттэй гоцолтой гэсэн. Ингээд хангайн тухай одоо юу хий гэж. Тэгэхээр пүрв дэрж байгаа бол юу гэж хэлсэн бэ гэхээр одоо хангай ч хамгийн сайхан юм л одоо хүрхрээ штэ гэсэн баган. Тэгээ нөгөө хийж өгөхгүй явсаар байж байгаад тэгээ сүулт нь хийдэг тэр мөнгөн хөхрэн чимээ гэдэг махтууч нь мөрдөрж байгаа. Махтууч нь тэр энэ хангайн дууны концертэнд байхгүй. Тэгэхээр одоо тухайн үедээ их орчин үеийн ийм концерт хийж байгаа учраас уртын дуу мод дуулуулахгүй байхгүй. Тэгээ Норбанц дуугаар тэр концертэнд цалин авдаг хүмүүс дуулуулах хэрэгтэй болдог. Ингээд
тэр пүрэвдэрж байгаагаас гуйж шүүж авсан тэр дөрвөн цагийн талыг чинь дуулчиж байгаа тэр альбан хүчээр Нарбанцтууд болчихсон байхгүй юу? Нарилгчлээ. Дуулсныхын төлөө үнэхээр баярлалаа. Дөрвөн цагийн талыг Нарбанцтууд дуулснараа асар хүчтэй хоолойгоор асар их нөөцтэй дуучин жижигхэн юм гаргаад дуулах дээр зэрэг ямар ч тэвдэх юм ба тэр дөрвөн цагийн цагийг дуулж байхад ер нь дуулж байгаа юм уугүй юм уу гэж мэдэхтэй зүгээр л зүгээр хатаар арироророо жирд зүгээр зовлон байх ир барна одоо багтж чаддаг юм байна гэдгийг харуулж байна. Тэгээд нөгөө талаар дөрвөн цагийн талын аялагнууд нь нөгөөх үеийн үе дуламжилж ирсэн тэр уртын дууны тэр аялагыг зохиолын дунд наачихтай зэрэг жигтэйхэн сайхан байгаад болохгүй юу? Ариун нам ариунаа шиг поп моп маягтай болгож дуулахгүй бол яг Нарбанцтууд шиг тэр баригаар нь дуулахад бол хүрх тийм боломж байхгүй. Тийм учраас зүгээр хиний хувьд Түмэн Жаргалын хувьд бол эн чин үндэсний урлагийн их театрын уртын дуучин хүн. Тэгээд Нарбанцтууд дуулсан дөрвөн цагийг дуулнаа Түмэн Жаргал дуулж байна гэдэг чинь бол нэр хүндийн асуудал үстэй яг явж явж. Жаргал бол сайхан дуулж байна. Арга байхгүй бэртэй уртын дуучин болохтой сайхан дуулж байна. Гэхдээ нөгөө үеийн өөр болохтой зэрэг тэр үгийн хэллэгийн химнэл гэг бүлэгчин тэр ингээд сайн сонсоод байх юм бол нормын хамаагүй хатуу болчиход байна. Тэгэхээр хоёр том өөр ертөнц сулхлаар чин дуун дээр тэгжл гарна л да. Тэр өнөөдрийн төвсөнд Түмэн Жаргал ингээд Нарбанцтууд урын санг дахиад гаргачих гоё бол дахиад ингээд уртын дуучин хүн дуулчих гоё бол их сайн хэрэг. Мөр дөрж байгаа аялал. Гайхамшигтай, бүтцтэй аялал баг. 1971 онд Миний Монгол гэдэг баримт гэнэ. Аха. Хийсэн. Тэгээ тэн дээр ингээд онгоц нисдгэн. Яг онгоц нисж явах тэр хооронд симфон оркестртэй хийлэр дөрөв цагийн тал аялал яадаг байхгүй. Зүр ингээд ерөөсөө онгойлгоод явчих. Тэгэд энэ киног үзсэн Германы удирдаач Верен Хард гэдэг юм аа. Тэр надад ингэж хэлсэн. Энэ дөрвөн цагийн тал гэдэг дууны энэ аялал гоо сүнстэй юм байна гэж. Энэ аялалгын бүтц, энэ аялалгын логикоор ер нь хичнээн симфонч гарч болохоор байна гэж байгаа байхгүй юу? Ха. Мөрдөрж байгаа тэр аялалгыг мөрдөрж байгаа бүтээсэн гэхээсээ илүүтэй Дэндвийн пүрвдөрж гэдэг хүний яруу найраг үзэл санаа асааж өгсөн байна тийм ээ. Мөрдөрж байгааг түлхэж байна гэсэн үг. Орчинд бидний аргамж хоолн сайхан зүйл байдгийн нэгэн дуу. Энэ дуунуудыг бүтээж өгснөхийн төлөө цаг ямагт хөгжмийн зохиолчдод, яруу найрагчдод, Монголын философчд, гүн ухаантнууд сэтгэгчдэд баярлаж авдаг та. Амьдралд бол торогдох юм олон штэ. Амьдралд аргамжуулах юм ч олон. Таарч мөн тэдний нэг нь. Танаа яруу найрагчдад пүрүүдэрж байгаач мөн чих юм хийж гисэндөө. Одоо тэр ирээн уул гэдэг нэг шүлэг байдаг тийм. Тавар намар таа. Тэрний дараагаар харлаг тах шиг ирээн уул мэн гэж дугаар дүрс тах гэж дүрсэлж байгаа тийм нутаг амттай хүн тэр нутгийн нэг хэсэг нь тийм учраас энэ хоёр бол ерөөсө салшгүй холбоотой гэдэг тэр ирээн уул шүлгэнд бол бүр гарцаагүй зоож өгсөн. Тэгэл тэрнээс чинь хойш одоо энэ нутаг яг намайг амттай юм шиг хүлээдэг л тавсрын тэр уул миний хүүгийн уул шүн тэгээ хэлдэг. Тэр хүүгийн уул миний хүүгийн ямар мөнхийн уул миний хүүг уул тэр чинь пүрүвдэрж байгаагийн пүрүвдэрж байгаа тэр ирээн уулнаас гарсан. Тийм жишээлбэл алтан гэрлийн тогсын цагаан аваа байна.
Тогсын цагаан овоог даган даган торолсон. Тосон тосон өндөлсөн ч гэсэн тэр нь өнөөдрийг хүртэл одоо ингээ яруу наригчдын нэг том одоо тэжээл болж ингээж үлдэж байна шүү дээ. Тийм ч учраас Монголын яруу найргийн хөх үндэсний гал гэж бид нар пүрүв дөрж байгаа хэлдэг. Яагаад хөх үндэсний гал юм бэ гэдэг. Хөх гэдэг өнгөндөөч байгаа, үндэс гэдэг үгэндээч байгаа, гал гэдэг голомт тулсан утгандаач байгаа юм аа гэж. Одоо дөнгөж сургууль төгсч ирээд тэгээд Чингис хаан тусгаар тогтно хоёр шүлгийг биччихдэг. Тийм ээ, дайны мөрөө цаан суурсааг бай. Тийм ээ, дайштын сурыг цагийн салбар тааг бай. Тийм ээ, Чингис өндөр алтай зардаа юм. Тийм ээ, Чингис өнөөдөр ч гэсэн нэртэй юм. Ямар ч байсан Чингис хаан гарцыг авч ялгавьяа хоёрон хойч мэтэн даатгсан юм. Гал уссан дэлгдсэн хөгшин зам төви багнай дээр ганц л би хайн ирээр Монгол гэж битсэн юм. Чингис номын гүвчнаас дараагүй, Чингис сумын зэминаас гараагүй, Чингис өөдөн ээжээс төрсөн юм, Чингис өрлөг Монголоос таа биднээс төрсөн юм. Ямар их зориг вэ? Заяагтмал хүч чадал, заяагтмал оюун бодол, заяагтмал онгоц. Тэр үед Чингисийн тухай одоо ярих дуурдаг амтан байх. Дуурч болохгүй байхгүй юу? Нүүрэнд нь гал батарсан Монгол ирсэн хиймэр дайр, нүнжигэнд нь хайр гэрэлтсэн Монгол хин сэтгэл дайр, нүүдлийн өргөнд нэгдсэн Монгол удмын холбоон дайр, нүүбийн шилтгэнд задарсан Монгол улсын хаан Далбан дээр тусгаар тогтолж байг тунхаглан бичлээ. Тэгээ нүби ширэн дээр нүби ширэн дээр тусгаар тогтолж байгаа шүү дээ тий. Тэр ер нь тэр нэгдсэнцний байгууллагад илссэн тэр үйл явдал энэ тусгаар тогтнолыг бичих. Олон болсон байж магадгүй тий. Тий, нүби ширэнд заларсан Монгол улсын далбан дээр гэдэг тэр үг болвол энэ тусгаар тогтнолыг бас яг авч үлдсэн. Энэ шүлгийг ч бас авч үлдсэн ийм зүйл. Тэгээ тэр тусгаар тогтнол шүлэг Чингис хаан хоёр чинь 20-нд ороод Бурятад нэг сэтгүүл дээр тусгаар тогтнол эхэлж гараад Чингисийн чинь юу вэ хэвлэгдсэн сонингийн шатаа гадуур бадраа бичсэн. Тэгэхэд бол мань хүн ерөөсө тэнд хизээч бууж өгөөгүй. 61 онд тусгаар тогтнолыг пүрүүдэрж байгааг бичихэд манай аймгийн сумын клуб, соёлын ордон, дунд сургуулиуд нэг ч үндэсний хөгжим бараг байхгүй шүү дээ. Одоо бүр нөгөө хөөрг мөргөн бүгдийн хэрэггүйгээ тайцсан. Тулг муулг одоо тэр бүгдийг нь гаргацсан. Судар модар одоо юу бүгдийг байхгүй. Монгол соёлын илэрхийллүүд бүгд тийм хацуулж харагдчихсан тий. Оюун санааны сэргэн мандлын хамгийн том цохилтыг 20 дугаар зуунд бол энэ хоёр шүлэг өгсөн гэх юм. Үнэн байхгүй юу? Энэ тусгаар тогтнолын тухайн асуудлыг оюун санаатай холбож үзэхтэй энэ дэндвийн пүрүүдээр жүгүүгээр 20 дугаар зууны тусгаар тогтнолын санааг бид нар ярихад ер нь том хүн юм байна. Янгийн сайхан харц шиг яруу Нэрсэн тариа шагуу
энэ Монголын яруу найрагчид жижигхэн юмар дөрвөн цагийг гаргадаг нэг юм байна. Энэ энэ нацгадарч бас юм ихтэй шүү, тийм ээ. Яв олонгийн ч юм уу найраглалыг ингээл уншихтай зэрэг заавал л нэг л хаврын үг. Заавал нэг цастай өвлийн үг. Заавал нэг намрын нэг налгар. Тэгэхээр энэ дөрвөн цагийн үлрэл монголчуудад дөрвөн цагийн үлрэл байна гэдэг бол энэ сэтгэлгээний их асар том орон зайтай юм шиг байна л даа. Монголчуудын дөрвөн үлрэл бол ерөөсөө л тэр шиг тийм. Та хоёр мэдж байгаа шүү дээ. Одоо нэг өөр ханга нутаг. Тийм. Дөрвөн үлрэл үүдтэй дөрвөн бадаг. Сайхан хон жигүүр амраагаад сангийн далайд чуулдаг үеэр тэнгис талан сүрэг бэлчээ. Сүрэг бэлчиж байгаа юм шиг хон гэдэг хэлээд байгаа юм. Сүрэг бэлсэн. Тэнгэрийн заад шиг тоосрон байдаг гэж намар байгаа юм. Тийм. 100 хөгжим бичээд өвлийн тухай бодох. Яг өвөл хөгжим бичгэд нар чинь өөр өөр өнгө астай шүү. Одоо дөрвөн цагаас нэгийг салгаж аваад Бадарчуган хаврын шиний бодол байна. Бүрүүдэрж байгаа шүлэг. 71 оны хаврын оройгч Бадарчуган энэ их гоё аялуугаа биччихэд дэндүүн бүрүүдэрж байгаа дээр авчиж сонсгоод би нэг ийм сайхан гэглэгийн аялуутай оллоо. Таал энд шүлэг өчөж өгөндөө гэсэн өөрөө сонсонгуудаа. Цэргийн албанд 3 жил явсан амраг хайртай ханиа хүлээж байгаа бүсвийн тухай шүлэг би чамд бичиж өгье гэд. Тэгэ хатан дөрөөний чимээ чагнаад харгуйн бараа хармаар болтол одоо бичэн штэ тийм биз дээ. Тэгэ хаврын шуудгийн дуунд уйраад хайртан санаад гармаар болтол бичихгүй юу. Тэгээ сонсгосон чинь зүгээр Бадарчуга чинь тэр үгийг аваад аялгуутайгаа нийлүүлэл ингээл зүгээр ингээл нисэн үсттэй. Нисэж очоод тунгалаг дуучин төгсөн байгаа. Монгол улсын гавья чүчг чинь тунгалаг. Тэгсээ тунгалаг ихч болохоор зэрэг сонсож сонсчоод дуулахын тулд бүр хагас жил бэлтэж хагаад 72 онд олны хүртэл болж 1980 онд бол радиогийн алтан фондод орсон байдаг. Одоо энэ дуу Дөр бүжгийн Эрдмийн театрын гоцлооч Монгол улсын гавьяат жүжигчин Наран Чимэг сэргээнд дуулсан байгаа. Дэндвийн Бадарчуга бол ер нь их олон зуун дуу хийсэн. Зарим хөгжмийн зохиолч бол би хөгжмөнд зохиохол үүрэгтэй. Ямар сэдвээр бичих нь миний л дур. Дотор юу эзэгнэж вэ? Тэрийгээ илэрхийлж гаргах. Тэрийгээ илэрхийлэн зарим хөгжмийн зохиолч. Бадарчуга бол хөдөө нөгөө залуучуудын илгээлтээр явуулсан чил тэрний тухай дуу хийн. Социалист хөдөлмөрийн баргаад гэх юм бол тэрний тухай дуу хийн. Эсвэл нэг түүх жоохон мартагдах юм бол эх орны тухай дуу хийн. Өөрөөр хэлбэл сэдвэн нийгмийн хэрэгцээ гэж үздэг хардаг ийм цэргийн хүн байсан ийм хүн. Тэр 70-аад онд ч юм бол өвөр хангаас татагдсан цэрэг дарханд барилга барьж аваад очихдоо яг амьдрал дээр шуудангийн машинаар очих байхгүй юу? Тэгэхээр пүрүүдэрж байгаа бол хатан дөрөөний тухай яриад байгаа байхгүй юу? Монгол найраг гэдэг чинь энэ шүү дээ. Мойр унж очих нь тийм ээ. Тэгээ тэр чинь нэг үдэш юм уу? Нэг цуураа ихсээд нэг өдрийн шуугаа ихсээд нэг цуураа намсахтай зэрэг гадаа шах гэд тэр уяндар бууж байгаа хүний дөрөө ян гэдэг дуугт юм байхгүй юу? Тэр дуу байхгүй юу? Хатан дөрөөний чимээ гэдгийг одоо хачи хүүхдүүд яаж ойлгох вэ? 90 оноос хойш юм уу төрсөн одоо хот төрсөн танаа яруу найрагчид яаж мэдэрдэг вэ? А цааштай юу яаж мэдэрх вэ? Зүгээр одоо төмөр дөрөөний
чимээ чагнаад гэвэл буухгүй байхгүй юу? Хатан дөрөө гэхдээ зэрэг тэр их нанд айхтар нанд юм байна шүү дээ. Дуучны хойд бол хоёр өөр дуучин. Яг энэ дээр бол тунгалаг муудуулж наран чимэг сайн дуулж гэж хэлэх боломжгүй болчихо. 70-аад оны төгсгөл тунгалаг их сайн дуулж, одоо наран чимэг их сайн дуулж байна л гэж хэлэх гээд байна л да. Ерөөсөн монголчуудын дуулах дэг сургууль өөрчлөгдөж байгаа. Өөрчлөгдсөн байна. Өөрчлөгдсөний үр дүнгийн ялгаал энэ хоёр дуучин дээр байна. Явуу холн нийлүү юм уу бүрдэрч нийлүү юм. Харин яг тэгж ярьцгаадаг тий. Үгүй шарва нийлүү юм уу жанц норм нийлүү юм уу тий. Өөрөөр хэлбэл Улаанбаатар гурил илүү юу? Алтан тариа илүү юу? Алтан тариа илүү юу гэж ярьж бол болно. Тий. Та нарыг бол цэгнэшгүй байхгүй юу? Хөх манхан тэнгэрийг эзэгнэхин төрүгэд орчлон төвтөнцийг илүү өргөн өөртөө шингээгээд байна шүү дээ. Явуу холн чинь. Явуу холн тэгж байгаа. Бүрдэрч байгаа тэрийг хэлэхгүй байхгүй юу? Бүрв төрж байгаа тусгаар тогтнолын нэг мөрийг явуу холн хэлж чадахгүй байхгүй. Гончсон тугаан жаргаах зүрхэн мөр төрж байгаа 4 цагийн 72 аль нь илүү юм гэлээ үгүй юм болно. Уран бүтээлчдийн тэрний илүү энэ муу гэдэг асуудал дор гэдэг асуудал бол ерөөсөй байж болшгүй. Ер сэтгэлгээний доод түвшний асуулт. Маш буруу асуулт бөгөөд тэгэж харах гэдэг өөрөө болвол үнэхээр жижигхэн зүйл байна. Харин тийм учраас энд бол тийм асуудал байд болохгүй гэж бодож байна.
далтан шар зам гарчсан эд дуулагдаж байх үед Батүмөр хөгжмийн зохиолч пүрэв дорж гойтой уулзаад хэлсэн байгаа юм. Таны алтан шар зам их сайхан дуу юм аа. Яваад л бах юм гэсэн. Тас тас инээчгээд яваад л байна гинэхөө гэж хэлээд далын алхатчаа яваад гисэн бах. Тэгээд удалгүй сайн нөхрийн өрөөл гэдэг дуугаа бичсэн. Тэгтэл яг Монгол хүний л нөхрөллийн тухай үлгэр байгаа үст тий. Зүрхэнд мөнхөрсөн аялгау нэвтрүүлгээ Батүмрийн дуунууд их олон ордог. Батүмрийн дуунуудын тухай би их олон ярьсан. Батүмөр чинь том яруу найрагч тийм бүтээлээр айхтар дуу хийдэг. Хөх мангхан тэнгэрийн эзэгэндгээр хийсэн. Өссөн эрдний орон энтергээд нөгөө өссөн эрдний орноор хийсэн. Дууны зохиолчийн хувьд бол уянгийн дууны зохиолч. Ер нь хөдөлгөөнтэй дуунууд их байхгүй. Ер нь налгар дуунуудтай. Нутгийн хөөрхөн бүсгүй үлүү. Тэр л жоохон хурдан. Тэр хурдан. Энэ жоохон тийм жоохон давшингүй хөдөлгөөнтэй. Ер нь тийм хөдөлгөөнтэй дуунуудын нэг. Яг л сайн нөхрийн өрөөл гэдэг нэг нийлүүлгээд цэлүүлгээд байхааргүй жоохон хэмнэлтэй барьсан. Ийм дуулда. Энийг нөгөө морины дууд болдог Батбаяр гэж Монгол улсын гавьяччин Батбаяр манай л одоо банзрагч нар сэргээж дуулсан байлээ. Тэр бас яг ямар дуучин дуулснаар илэрхийлэгдэж харагдчих юм. Тийм хөдөлгөөнтэй. Тийм. Банзрагч тухайн үедээ энэ зохиолын дууны гол ноёлох байр суурин дээр байсан учраас банзрагчаар хөгжмийн зохиолч болгон дууган дуулуулахыг хичээж байсан. Тэрний дараагаар адар сөрөнгөөч гэх шиг юм болдог шүү дээ. Ийм нөхцөлд банзрагч юу болж хувирсан бэ гэвэл манай томоохон дийлэн хөгжмийн зохиолчдын үзэл санааг түгэн дэлгэрүүлэгч нэг биен дээр базагч тухайн үед нийгэмд зайлшгүй байсан одоо сэдв гэх үү санаа одоо юу гэдэг алтан шар зам одоо энэ ингээд тэр нийгмийн тэр хүрээний асуудлууд бас банзрагч дээр дуу болон төвлөрч байсан нэг жишээ бол энэ байгаа юм. Залуу банзрагчийн хувьд бол хувь зохиолоор банзрагч нэртэй. Хувь зохиолоор дуучны мэрэгжил эзэмссэн. Хувь зохиолоор банзрагчийн хоолойтой төстэй. Тэр энэ хоёрын хооронд бол одоо өгөгдөл байж тээ. Өгөгдөл байсан байж тээ. Тэгэхээр яг энэ залуу банзрагч тэр банзрагчийн он жилүүдэд ардын дуужийн чуулгад байсан бол ерөнхийдөө л бас л гараад ирэхээр байсан байх шүү. Том банзрагчийн үед бол дуучин цөөхөн байж. Тэгэхээр одоо бол хар мянган дуучин, хар мянган арга барилтай хуучны их дуурай, шинч юмнууд байна. Тэгтээ зэрэг энэ банзрагч чинь бүр ингээд ганцхан босоод ирэх дундаас нь босоод ирэх боломжгүй учраас ингээд олон юм дотор олцоод байна л да. Тийм учраас юу банзрагч, залуу банзрагчийн банзрагчийн дуунууд, банзрагчгийн дуунуудыг дахин дахин дуулахад бол би дуртай байдаг. Ni sen hurungece çamağa Zammihin ortada hani
байж тань до зүрхэнд мөнгөрсөн аялах уу гэдэг энэ нэвтрүүлгийн үндсэн зорилго нь бол ямар үед монголчууд ямар дуудуулж байсан, тэр дуун нийгэм соёлын ямар тусгал болж байсан, тухайн үед тэр дуунуудыг бүтээгчт нь хэн хэн байсан, өнөөдөр тэр дуунуудын хүнд яагаад хэрэгтэй байгаа, энэ хуучин дуулдаг дуунуудаас яаж хэрхэн залуу хүмүүс суралцах вэ гэх мэтлэн ийм соён гэгээрлийн таны мэдхүйн гэхээс илүүтэй тийм урлаг яруу найрыг судлалын ч гэмээр юм уу ийм цуурлууд болж хувираад байгаа юм л да. Дараагийн дуу маань бол нөгөө алдарт хөдөө нутаг сайхан гэдэг дуу. За энэ дуу маань өмнөх нэвтрүүлгүүдэд орж ирсэн учраас хэдүүлээ тэр сэргэн сонсцгой.
Чимэн үтгий мартаарай шүү нөгөөтгч нь. За чимэн үтгий мартаарай гэдэг дуу хоёр дуучин дууснаар бол манай сонсогчд их сайн мэднэ л дээ. Нэг нь дуурийн театрын Палмгоо нөгөөтх нь Зориг гэж тийм дуучин байсан. Палмгоо бол дуурийн театрын дуучин. Дуусан дуунууд нь бол дуурьтай огт хамаагүй. Ёстой нийтийн дуучин, их гоё хоолойтой, их гоё сэтгэл гаргад дуулдаг дуучин. Багамлда. Зориг бол манай багшийн сургуулийн Баян Гом гэж багш байсан. Аа за. Их алдартай багш. Одоо бүр дээр үеийн цэргийн чуулгын нас гаралтай тэрний хүү. Тэгээд хөгжимчин хүний хүүхэд учраас нөгөө тухайн үед нөгөө гитар метар гаргахлаар гитар метар тоглоод тэгээд дуулдаг. Тэгэл хөөрхөн дуулдаг. Тэгээд нөгөө сайн дуурын сайхан гэж байлаа шүү дээ. Тэр уран сайхны юмд ордог. Өөрөөр хэлбэл машлаа, зашлаа гэдэг одоо нэг юм мэрэгчлэлтэй шүү дээ. Өөр мэрэгчлэлтэй. Уран сайхан ч гэдэг. Машлаа ч юм бол юу вэ? Барилгын газрын зураг зүйлч, үйлчлэл тийм. Мэрэгчлэл тийм усад болохгүй юу? Очир сайхан бол манай соёл урлагийн сургуулийн мэрэгчлийн дуучин. Ийм гурван өөр дуучин өнөөдөр бидэнд байна л да. Архам нутни халиманд чен халян ойрым сохта ханнин жаргам хам малысма харт мени би марта тэр шанхыг илбэдэг чи юу вэ үг нь шан туушин гэзэгний чинь шанхыг илбэн суухдаа гэж байгаа тийм одоо шан туушин дахиад яруу найраг руугаа орно тийм шан туушин гэзэг гэдэг чинь одоо пүрүүдэрч байгаа л олж хэлэх багт тийм одоо шан гэдэг нь одоо ухаан муутай над шиг хүнд бол ойлгохгүй юм. Бүр нэг тийм нэг сайхан одоо дээдчлэн хэлж байгаа, гоёчлж хэлж байгаа ийм л үгнүүд шүү дээ. Тэгээд тийм гоё гизэгний чинь шанхыг илбэж суухтаа хорвоогийн жагсаал амарсан юм. Одоо одоогийн энэ залуу охтууд шанх хаан байдгийг мэдхүү. Шалгүй байдгийг мэдлгүй дээ. Мэдхүү хаан байдгийг. Шанхаа илбэж шүү. Шанхав. Ер нь бас яг нөгөө эзэнтэй бүтээл гэдэг шиг энэ бол нөгөө дарам загдгаа өөрийнхөө ихнэр Ариажов гэдэг циркийн жүжигчин дараа нь одоо энэ циргийн ансамблын дуучин байсан энэ сайхан эмэгтэйд зориулж бүтээсэн юм байлээ. Ингээ гурван дуучин ингээ сонсоод байгаа зүгээр их сайн сайн юм бодогдох юм. Тэгэхээр хайр дурлал бол цонхны цаана байгаа гэж бодъё. Тэгэхээр Палангоох бол
түүлний наанаас байгаа байхгүй юу? Одоо шулуун биш их алсаас нэг шунал тачаал гэдэг нэг үг байна шүү дээ. Тэр шунал тачаал бол их далд юм. Их соёлтой. Их соёлтой. Зоригийнх бол нилэн тийм найлан ха одоо юу гэдэг юм. Тийм царайлцсан. Одоо тийм гуйж гувшсан юм уу? Тийм одоо маягийн очир сайхны хурцтай зэрэг яа харга байхгүй гар утсаар бүх юм хийдэг үе юм. Цочмог. Цочмог. Тий, цочмог. Тэрхээ цочмог бөгөөд энэ. Тэгээ энэ нь бол өөрийнх нь нөгөө суралцсан дэг сургууль. А тэгтээ дуурийн дуучинд бол нэмээд юу гэдэг вэ? Хоолооны хаан чадлыг үзүүлэх гэсэн нэг. Бүр заавал нэг тийм хорон юм байна. Тий. Тэгэхээр заавал тэр хүчийг гаргаж эхэлдэг. Хүч гараад ирэхдээ зэрэг сэтгэлгээний аялууны сэтгэлгээний хэм маяг өөрчлөгддөг. Чи минь битгий мартаарай гэдэг үгэнд яг тулж байгаа нь бол паг талан гохолрахгүй юу? Ялцчихвал тийш авах. Ялцчихвал одоо утга санааныхаа гүнрөө нь ороод чи минь битгий мартаарай гэж бодож байгаа бол аялгаугаар талан гохохар л илэрхийлдэх гэдэг нь ерөөсөө л. Тиги бар
За дараагийн дуу бол бас Дэмбийн пүрэвд орж байгаа насны хань чанцалтаа зориулж бичсэн. Дипломатч гэргийн байсан шүү дээ. Гайхамшигтай эмэгтэй байсан. Энэ чанцал гэдэг эмэгтэйд зориулж бичсэн насны хань гэдэг дуу байгаа юм. За энэ дууг бол манай Монгол улсын гавьяч үжигчин Чулуун Хүүгээ ая хийж тухайн үед үлгэрийн танхимын дуучин байсан Цэрэн Чимэд дуулсныг одоо бол соёлын тэргүүний ажилтан Мөнх Бат сэргээн дуулж байгаа. Нарны хорвоод аргагүй амраг насны хань чамдаан чамдаан би хайртай гэдэг нөгөө гоё үг. Тэгэхэд бол Дэмдэн пүрэвд орж байгаа бол нас бас тийм залуу биш. Ийм үедээ зохиож бичсэн гэхэд бол ямар ч залуу хүнээс гарахааргүй тийм нэг гоё нандин хайр. Дээрээс нь үнсийн ингээд тусаад очив цог нь төмөр болохоор байна. Үнс ингээдээр нь байгаа. Одоо манай Дэмдэн пүрэвд орж байгаа нөгөө суусрын гүйдэл салхин шанхаар наадан сэвэлтснээс суур хүлгэн асрын шашир цацаг дэрвээ юу сумын наадмын дэвжээг өдөржин тойрох мөртнөөс сурн жолоо атгсан өнгийн цэцэг ургаа юу гэж бичиж явсан тэр сэтгэлгээ эргээд нарны хорвоод аргагүй амраг насны хань чамдаан чамдаан би хайртай гэтэл одоо тэр хоёрын хооронд байгаа он цаг яагаад энэ хүнийг огт сэтгэлгээний хувьд төгшрүүлээгүй улмал гоё дурлсан хэвээрэл байдаг улмал гинэн улмал тансаг болол үгүй тэгээд нарны хорвоод аргагүй амраг минь гэж тэдний насны хүн бичэн энэ төр гэхээр би бол одоо ингээд татархаас учраас та юу яада сумын наадмынхаа тэр шүлгийнхнээс нь хэлдэ одоо миний ерөөсөн бүр мэдхгүй мөртлөө жигтэйхэн гоё өгнөд байгаа. Би мэдхгүй мөртлөө гоё өгнөд байгаа. Суусрын гүйдэл сууср гэж юу вэ? Салхин шанхаар наадан сэвэлтснээс нөгөө төлчин тийм суур хөлгөн асрын шашир цацаг дэрвээ юу? Шашир гэдэг нь юу юм бэ? Цацаг гэж би мэдэж байна. Тэгээш нөгөө шаширлах нөгөө нэг тэгэнгүүтээ сумын наадам. Сумын наадмын дэвжээг өдөржин тойрох мөртнөөс тий сурн жолоо атгсан өнгийн цэцэг ургаа юу гэдэг. Хоёлаа ерөөс ингэж ах юм бол дуусахгүй юм байна өнөөдрийн нэвтрүүлэг. Өдөрж байгаа нэр хөгийн юм бодох юм. Сурн жолоо атгсан өнгийн цэцэг тий. Өнгийн цэцэг ургаа юу гэдэг. Янзын бодож дээ тийм ээ. Янзын бодож дээ. Хүсэл гэх чинь намайг бас л дахин зовоохоор хүрэн шамдан тэрлэгний суман хорвой шүргүүлмүү гэж. Яа хараа ингэж төр. Би бол сая энэ насны хань гэдэг дуу сонсоод яг л тэрийг л одоо яг тэнд байсан сэтгэл энэ хүртлээ яагаад ийм хэрэггүй болонгүй ийм гоё тунгалгаар ингэж цэвэрхэн гинэн итгэмтгий гоё үлдэж чадна гэдэг л яруу найрагч хүний өөрийнх нь мөн чанар юм шиг. Гэмээр юм шиг нэг юм байгуулгууд социализм үед байгаад байсан байхгүй. Энэ бол томчуудын л одоо өдөд сөдөж хийсэн зүйл. Өөрөөр хэлбэл том театрт юм уу том одоо тайзан дээр хилж болдгоо тэр нарийн ширийн үндэсний үзэл бодолтой шок хошин зүйл одоо юу магтаалууд тэгээд л одоо юу гэдэг юм энэ бүх юмнуудыг тэр үлгэрийн танхим энэ төр гаргадаг. Үлгэрийн танхим бий болгосон хүмүүсийн нэг нь бүгд байхгүй юу? Тийм учраас тэр үлгэрийн танхим дуулж байсан тэр залуугаар тэр дуу дуулуулсан нь бол тэд нар ийм ажил явдлын холбоотой. Цэрэн Цэмэд дуучин бол
яг өөрийн гэсэн өнг айстай. Яг адар сүрэн дуурайсан гэж хэлж болохгүй. Өөрийн гэсэн юм уу гараад ирж. Энэ энүүгээрээ бол цэрин чимэд өөрөө их тод дуучин. Манай чулуун хүү хөөх юм. Чулуун хөөр дуучин хүн. Ер нь их олон дуу бичсэн. Чулуун хүүгийн дуунууд нэг асуудал байдаг юм. Том дуучин дуулаад байхаар дуул байхгүй. Тимч зориг тавьж байгаагүй. Их энди. Дундаж тогтон каялгыг бариад байдаг. Тэгэл чулуун хүүгийн дуу бол хинч дуулчихмаар байгаал байдаг. Байгаал байдаг. Тэрний нэг нь бол энэ байгаа. Тэгэл мөнгө хотын хойд бол өөр дээр олон дуучтын арга барилыг бас шингээсэн дууч юм аа. Заримдаа доогоор дуулахлаар адар сүрэн шигч юм шиг, бүр дээгүүр дуулахлаараа банзрагч юм шиг, бүр дундуур дуулахлаараа гэрэл тод юм шиг нэг юм яг барилаа олоогүй гэж нэг хэлчих болмор. А эсвэл ерөөсөн бүгдийг нийлүүлээд өөрийнх нь барил юм уу? Нийлмэл дундын барилаар өөрийгөө олсон хүн гэж бас нэг хэлмээр нэг л ийм л дуучин байгаад байгаа юм л да. Их айтайхан. Монголчуудын дуртах оо сонсох дуртай өнг аяс л да. Тий, тэгээд тийм нийтлэг тембрээр дуулдаг. Дууны тухайд ч тэр давтад дуусны тухайд ч бол их айтайхан ингээд давтагдаад дуулчихжээ л гэж ингэж л ойлголоо. Ямар төрлөгийн чинь
жавар орохгүй жавар орохгүй. Тэгэхээр хөгтэйлэн бэнт төрлөг чинь тэгдэг штэ тийм үү? Уулын жавар унан химэн унган туурайн удрах тавилаа. Өөргийн уртыг барин химэн уужим цэл сух тавилаа гэдэг. Жүндэнгөөг төрч байгаад байгаа байхгүй шээ. Бүр ерөөс л ийм л гоё юм. Юу лээ? Хүзүүгэр чинь жавар орно гэдэг. Хөвөнтэй дүүдүг хийгээд өгсөн юм аа. Хүнээс илүү хайрлна гэд хүдрийн зарыг шингээсэн юм аа. Нөгөө нэг юмны чи уламжлал тэр чигээрээ явах та. Ерөөс ингэ зүгээр авчраад тавьчих. Юндэнгөөг. Юндэнгөөг дуурайгаад хийдэг гэж ботоогүй байх хэвээр. Яг л би бас мууч гэсэн нэг муу бүтээл хийдэг юм чинь би одоо юу гэдэг чинь жаргалтай дэлгэрийг дуурайж хий гэж хийдгүүд байхгүй бид нар. А тэгтээ тэрнтэй холбоотой юм гардаг л да. Нөгөө нэг дотор талын бид нарт чинь байгаад байгаа. Тэр ерөөс бүр нэг босгоцсон. Би тэр шүлгий чинь үгүй чи юндэнгөөгөө шүлэг биш юм уу? Тэгэж бод. Энэ амар юм хийдэг юм байна. Таны яг саяа хэлжсэн нөгөө хөхтэйлэн бэн тэрлэг найраглалын бүү вэ дөө? Аа тий. Тий. Тэр бүү вэ дөө дээр ч одоо яг ингээд би л одоо бүр ингээд үг нь ороод ирэхээр л үйлмар санагддээ шүү дээ. Адуучин аавын хүү билээ. Ахтны тоосонд төрсөн билээ. Алимнаас унсан алим билээ. Амнаас ургасан ам билээ. Хамгийн төгсгөлийн үг нь тэр нөгөө нэг аавын үгүй даав болсон ард олноон хамгаалж яваарэ. Тэг хайрлаж яваарэ. Асар их үнээр олдсон аз жаргалаан хамгаалж яваарэ гэдэг захаас бол одоо энэ монголчуудад дээрэс нь аваа доотлолт нь бүгдээрэнд нь хилмээр нь штэ. Харин. Тэг. Одоо үргэлжил дуулуулж байх юм байна. За бүгэнд дуу бол гайхам шигтэй. Одоо энэ дуу бол төрүүчийн бас пүрүвдэрж байгаа юу бадарч байгаа ш байноу нэвтрүүлгээр орсон байгаа. Гэхдээ пүрүвдэрж байгаа өөрийнх нь уран бүтээл учраас энэ сайн дуу пүрүвдэрж байгаа дуунуудын тухай ярьж байгаа нэгсэлд оруулахгүй л дэмий явах гэж одоо бид нар дахиж үзэгчтэй сонсгож байна. Хар цас гэдэг нэг найр хэлээд тий. Хар айдас шүрмээр. Тий. Шивэлсэн жадны үзүүрт бутарч шинэлийн хормоод хатаж байсан юм гэж. Тий. Тэр хар цас найрглалын орж байгаа дээд тэнгэрээс орж байгаа цас шүү, цагаан цас. Юу гэсэн үг юм? Шивэлсэн жадны үзүүрт бутарч шинэлийн хормоод хатаж байсан юм гэж. Амар штт юм. Тэнд очиод ирэхэд бас ер нь одоо бид нар ийм агу юмнуудыг ер нь яаж манай бүх хүмүүс энийг энэ том үнцнийг мэдрэх үү? Яаж одоо яхаа мэдэрдэг байхаа? Мэдэрдэг ба. Зүгээр бид нар л өөрсдөө голоод байдаг болохоос. Тэгтэл яг энэ дотоод мөн чанар, тэрний илэрхийлэл энэ ямар мундаг одоо юм байд юм бэ гэдгийг одоо их л ухаалаг хөтж өстой юм байна да тийм. Oh.
Энэ Наран Эрдэнэний эх орон гэдгийг Ванзарчгод дуулсан 85-нд дуулсан юм байна. Үртийн дуучин Баяр Эрдэнэ дуулсан юм байна. Тэгээ Баяр Эрдэнэ хөөхөн дуулдаг юм аа. Энэ дуу бол яг зохиомжийн хувьд бол Бадарчгоо ер нь тийм ардын дууны маягийг бол бодсон байна шээ. Ер нь бараг сандуутай мод шиг сонсогдоод байна шүү. Сандуутай юу мод шиг. Ардын дуу шиг хийхин тулд пүрүвдэрж байгаа шүлгэн дээр тэр хөө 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 нэмсэн байна шүү дээ. Би хөгжим судлагч болж ирээд утга зохион сонинд Монгол дууны хөө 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 гэсэн тийм судалгааны үгэл бичижээсэн. Тэгэхээр энэ бол ерөөсөө үг дутсандаа ч биш юм байна лээ. Үгний үе нь агууламжтай хөрөхгүй болох төдий зэрэг аялгуугаар нэмчихэж байгаа байхгүй юу? Бид нар яадаг учраас юм гэдгийг чинь дараагаар нь яруу найрагчийн юм дээр нь юм да хөө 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 гэждэг байхгүй юу? Тэгэхээр аялгуу үндсэндээ тэр бүрэн болдог. А нөгөө талаар бол ерөөсөн тэр хөө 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 гэдэг тэр угтал бол нэг талаас нь үг нөхж байгаа бол ч нөгөө талаас нь чи бид үргэлж хамт шүү. Бид эвтэй найртай шүү. Бид бол жаргалтай шүү гэсэн тийм ЭВ-ийн харилцааны хэл юм байна. Ванзагчхан яад дуусан тухай бол одоо бид яриад явах. Тэвчэн ванзагчхан тухай ярилаа. Энэ бол гайхамшигтай. Баяр Эрдэнэ өөр ихээр дуулсан байна. Тэг тод дуулахыг хичээсэн байна. Тэг орчин үед бол энэ Баяр Эрдэнэ дуулснаар ингээд сонсоход бол их л айтайхан сонсогдож байна шүү дээ. So we
төрөв дорж яруу найрагч насан туршдаа битсэн бүхэн нь Монголын утга зохиол яруу найргийн хөх үндэсний гал юм бол энэ хүний дэвжээн бичиж тойрволсон дууны яруу найрг нь Монголын орчин үеийн хөгжмийн урлагт тухайн цаг бүхэндээ шинчлэл хийж яг нэг тийм шин нуглаа шин одоо эхлэлийг тавихт нь олон хөгжмийн зохиолчдод түлхэц зөвсөн бүтээл болохыг нь бид өнөөдөр тоймлон ярьлаа. Дэндвийн пүрэвдэрж яруу найрагчийн бүтээсэн олон дуунууд, олон сайхан бүтээлүүд, олон дуучдыг хүний зэрэгт хүргэж, олон дуучдыг сонсогчтой болгож, олон хөгжмийн зохиолчийг дараачийнхаа том бүтээлийг тойрох эрхчлөө сэтгэлгээний тэлэлтийг өгч байсан тухай бас ярьлаа. Пүрэвдэрж байгаа үеийн нэг нутгийн улсууд. Өөдөөдөөс харсан хоёр том уулын хөөхтүүд. Нэг нь одоо Дулаан. Дулаан хайрхан. Нөгөөдх нь Нэрэн уус. Хангаан нарын хамгийн сүүлчийн мод тэнд дуусж байгаа. Хангаан үндсэн дэнд тэнд дуусж байгаа гэж ойлгож болно. Их сайхан нутг. Намайг дөнгөж одоо ингэж нэг олон нийтэд нэг Жансан нуруу гэдэг нэг хөгжмийн зохиолч гараад ирлээ. Гэхдээ зэрэг энэ томчууч нь ханах юм гэдэг байна. Би мэдээд. Яг хорондоо тэгдэг байдаг нь ханах юм. Чи их өөрөн ган хүн гэлөө. Гэхдээ хаан төрс юм гэдэг л гэсэн. Би дулаан уулан гэсэн чинь. Гэхдээ хаяанд л төрс юм байна шүү дээ чи. Тэгж утгаар танилцсан чи байсан юм. Хоёулаа өөрөн гамгийн хужилтсан 10 жилийн сургуулийг төгссөн. Чанцалгаа хятадын элчин сайдын яамд нөгөө 97 онд би нэг хайхтар өвдөд. Элчин сайдын яамд чанцалгаа томилогдоод албаар пүрэвдэрж гоо. Тийшээ явдаг. Тэгэл миний хоолыг зөөдөг. Хов заяаны ирэхээр битгий их ойрхон байж л тээ. Миний нэг бас нэг тэндэг мэндэг өнөл хүнлэх аваадч л өө найр хийдэг юм аа. Тэгээд ирээл. Чимэдгүй нөгөө шоолдог үү? Чимэдгүй шоолдог юу? За одоо Дэндвийн пүрэвдэрж гоочста Жанц Норвига хачин гоё магтандаа гэсэн чи. За энэ нэг ийм хүн төрс юм аа. Энэ хүнийг бол би нэг одоо хүнч гэдгөө бурхан гэдэг юм аа гэдэг үгэ нөгөө төрүүнийхээ үгэ хэлээд. За халахын хавтгай дээр хариулахгүй яваа хоньноос халдсан цагаан хонь нэгийг билэглэе гэсэн. Тэгээд чимэдгүй хөө. Чимэдгүй тагсан чинь босч ирээд чи жоохон халдсан байсан болов уу? Чимэдгүй. Манай хуйлч чимэдгүй. Өөрхөн ган хөгшин хулгай залуу хулгайчтай арга зааж. Тэгээд зайлуу би энэ жоохон чилэрхэд тэр чинь хөдөлмөрийн баатар гэдэг цолоо аваад 2009 онд байхгүй юу? Тэгэхээр 2009 онд би Америк явах болт юм а гэр бүлийнхээ хамтар. Тэгээ явхаасаа өмнө нэг 3 яруу найргийнхаа номыг нийлүүлээд Ич орлогийн яруу найраг гээд нэг бот гээд их том юм болол. Пүрүдорж ахыг урьсан чинь маш баяртай ирээд ашгүдэ чи минь одоо чи нэг ингэх болсон доо гээд өөрийнхөө гэрэл зургийн ард тэнгэрт тэмүүлэн алсыг зорих замд чинь холыг ихэн сэтгэлийн гүр тавила би орчлонд од мэт дүүлж охторгуйгаас од атгаад ирээрээ сайхан дүүнэр минь сайн яваарэ баяртай санай хүлээ учрыг гээд өөрийнхөө зургийн ард тэр нэг зүнч байсан юм уу бичиж дурсгаад тэгээд бид нарыг магтаад намайг одоо их магтаад анх удаага л чимийн ашгуудэ гэдэг үг хэлээд явуулсан байхгүй юм нь одоо тэгээд би энэ модад дуулцаж чадаагүй тэр үед бол таныг болон одоо дамбын төр батахыг үргэлж холбоотой байна над руу байн утсаар ярьж гэн ямар эм тариа хэрэгтэй вэ гэж асууж гэн гэж надад бас хэлж байна. Тийм хөрхи тэгэл болохоо байлсны ер нь өөрт нь хэлээгүй тэгэл бид нар болохоо байлсны мэдсэн хойд солонгос руу кундам гэдэг тариа захаад бас хэрэг болдгийг ингээд тэр хүнд хэлж өгсөн. Гэхдээ манай нутгийн нэг жанцсан нуруу мөнхөрдөг юм гээл өглөө шүү дээ. Одоо мөнхөх юм байлгүй гээл тариулаад өгсөн гэсэн хөөрх. Пүрэв дэрж байгаа намаг дуу хийгээч гэж яг нэг Улаанбаатарын нэг ой боллоо яалаа. Өтөр нэг Улаанбаатарын тухайн нэг дуу уралдаанд хийгээд нэг хоёр дугаар барь эзэлсэн. Аха. Одоо хоёр араа том дуун гэвэл өвөр хангаа нутг. Тэгээд 10-аан тал 2 байна. Одоо өвөр хангаар нутаг бол өвөр хангаачуудын сүлд туу. Сүлд туу болоод тэр хөшөөмшөө. Одоо тэр 10-аан тал чинь бол одоо бас яг өвөр хангаачуудын амин сүнсний дуу. Өвөр хангаа нутгийг бол мань хүн сонссон. 10-аан талыг сонсож амжаагүй. Гэхдээ та Дэндвийн пүрэвдэрж гэдэг хүнд жинхнээсээ амьд хөшөө осгосон. Тэр бол гайхалтай. Уучлаарай нэг хөшөөний тухай нэг юм ярьчихье. Дэндвийн пүрэвдэрж ахыг өнгөрснөө дараа бид нар хөшөө босгох гээд нөгөө газар ингээ авахсан чи
жоох ийшээ яа гэд нэг жоох нөгөө нэг том газрын нэг голдон шахуу ингээд өгсөн чи жоох ийшээ явъя гэд манай үндэсний телевизийн захирал байсан Мянган Буугийн Наранбаатар Бэк үн хажуу талд нөгөө жанцан норох байгаад шоссон ш. Тэгсэн гэсэн. Тэгээ надад гомсрын сайд ярьсан. Тэгээ би Наран Баатар руу яриад чи тэр өөр хангаад намайг оршуулал яваасан гэв нүг. Гэхдээ тэгсэн чи бүгдээрээ оо тэгэлгүй явах нэрэ жанцан нарах байхгүй шөний газрыг бас авч үлдээгээд нэг яана нэг тим юм болцсон шүү. Тийм хөрхи тэр. Яагаад тэгээд тим сонин зэрэгцээ хувь тавилантай тийм хоёр салшгүй тим нэг нутаг уул бараа бараагаан харалтсан хоёр сайхан уул байж тийм ээ. Тэр дотор төрж сайхан байжаа бит хоёр их сайхан байсан байна. Тэр дурсамжуудыг энэ нэвтрүүлгээр юм яриад хэлтэн шүү. Өнөөдрийн энэ нэвтрүүлэгт бидэнд ийм олон сайхан бүтээлийн тухай хизээч одоо дахин давтагдашгүй нэг ёсондоо мастер класс гэж хэлж болно. Энэ бүх дуунуудын уран бүтээлүүдийн онцлогийг ярьж өгсөн танд баярлалаа. Таавал Дэндвийн Пүрвдорж гэдэг энэ суут яруу найрагчтай уран бүтээлээ хийж байсан хүн. Та өнөөдөр яг өөрийнх нь тэр зиндаанд адилхан одоо цолтой, адилхан хийсэн бүтээсэн, үнэлэгдсэн зүйлтэй тэр зиндаанд амьдарч байгаа хүн боловч Дэндвийн Пүрвдоржи 90 насны ойд зориулсан энэ нэвтрүүлгийг хөтлөн явуулахаар одоо альжаалыг умартан сууж байгаад сонсогч олонныхоо өмнөөс Дэндвийн Пүрвдоржийн нэрийн өмнөөс тэнгэрт байгаа тэр ихэм хүн бас яг нарны алтан цацрагаар дамжуулан танд талархам хийж байгаа хаа гэсэн сайхан үг хэлмээр санагдчихэна. Пүрвдорж шиг яруу найрагчийг бол одоо мартаж хайж орхиж энэ тэр бол монголчууд л байх юм бол тийм эргээд явсан холон Пүрвдорж эднэрийг эргэж унших хэрэгтэй. Дууг нь дахин дуулах хэрэгтэй. Явсан холонгийн болон Пүрвдоржийн ямар ч шүлэг ёстой хөгжмийн зохиолч чаддаг юм бол юу ч хийж болно. Тэнд ерөөсөн би бол 100% баталгаатай хэлж байна. Чаддаг хүн байвал барьж авал хийх ёстой. Ягаад гэвэл манай хүн чинь дуурийн цомлоор бол гарсан хүн шүү дээ. Одоо шивээх акт гэдэг дуур вэ? Нэг хүзрийн хатангуудын чинь тухай ямар хатан ч үлээ дуур вэ? Хар хорин ч үлээ дуур вэ? Дуурийн цомлууд яг дуурийн цомл бичлэг байхаа дуурийн театрын хувь юм чинь. Ер нь бол Пүрвдоржийн шүлгэнүүд бол үггээр бичсэн хөгжим гэж ойлгох хэрэгтэй. Баярлаа. Өнөөдөр энэ зүрхэнд мөнхөрсөн аялгау гэдэг нэвтрүүлгийн хойморт Монгол найргийн дархан цэц, Монгол улсын хөдөлмөрийн баатар Ардын уран зохиолч төрийн шагналт яруу найрагч Дэндвийн Пүрвдоржийн шүлгийн дуунуудаар бүтсэн зүрхэнд мөнхөрсөн аялгау боллоо. Энэ нэвтрүүлгийн эзэн хойморт тухлан саатаж эрхэм яруу найрагчийн шүлэг бүтээл хийгээд уран бүтээл нь Монголын урлаг, дууны урлагт ямар эрчимтэй нөлөөлөл үзүүлж ямар шинжлэл хийсэн тухай сонирхолтой сайхан яриаг өрнүүлж өгсөн танд баярлалаа. Таны ажил амьдрал, уран бүтээлд өндөр сайхан амжилтыг хүсэн ерөөй. Зүрхэнд мөнхөрсөн аялалгын нэвтрүүлгийн энэ дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай үзэгчтэй. Минад минь дивчэг өдөрч ин тойрх мартнаас Сурн жолаатах сүнгийн цэцгэ сургаю Дурдуб гэж намайг басу дахин жарган хар Дурдуб саган царай гармарн дорос бишэгу Тултайн сгадас хэж басу дахин зово хар Хайр гэж намайг бас дахин жаргахаар Хайлан сайлан сэтгэлдэй хүний үрдэй учруулуу Халдун дэрний хахцад бас дахин зовохоор Хадамд гарсан бэртэй хүний стадур учруулуу Гэж намайг бас дахин жаргахаар Хүн шандын тэрлийг нисом хамаг шүргүүлгүү Хүний хүнтэй дасгалж бас дахин зовохоор